Орим төргөө үзэгчтэй. Үзэгч та бүхэн орим мэдээг хүлээн авч үзнэ үү? Тэр 22 жилийн өмнөх энэ өдөр Эгэлтлээс анхны эфирээ үзэгчдэд хүргэж байсан байдаг. За энэ хугацаанд Эгэлтлээс Монголын медиа корпорац болон өргөжөөд байна. Тэгээд шинэ нэвтрүүлэгт холбогдож бас мэдээлэл хүргэх гэж байгаадаа баяртай. Ингээд мэдээг танилцуулъя. За дайснуудтай зариулсан өгнүүдийг ихэр хэллээ л дээ. Тэгэхээр одоо ерөнхийдөө чи маань барьж байгаа одоо террористүүдтэй шударга тэмцэнэ гэдэг үйл ажиллагааны маань одоо Сав гаргийн өглөө Израилийн цагдаа нар аюулгүй байдлын өндөржүүлсэн бэлэн байдалд орсон байна. Дээд сурталчилга тань мэдхийн шинэ ертөнцийг Монгол авчрах Eagle TV үзүүлж байна. Eagle TV. Би ах бүргэд телевизийн мэдээний оо хөтлөгч болж сууж исэн. За тухайн үед үзэгч та бүхнийхээ орой амгалан ингээл альтхыг бүргэд телевизийн мэдээллийн хөтөлбөр эхлэж байна гэж мэдээлдэг. Eagle News телевизийн өглөө мэдээний шуурх агаар эхэлж тухайн өдөр ямар сэдвэр дагнаж үзэгч, уншигч, сонсогчдод мэдээлэл хүргэхээ шийдтгэ. Ингээд үйл явдал их сурвалжийн ирэлт яравчлан гардаг юм а. Үзэгчдэд 2 минутын мэдээ хүргэхийн тулд найруулагч, инженер, графикч, зураглаач, сэтгүүлч, жолооч зэрэг 100 гаруй хүн зогсолтгүй ирчээр шуурхан ажиллаж байна. Болж байгаа үйл явдал дээр одоо маш түргэн очиж ард түмэнд мэдээллийг дамжуулдаг тал гол агуулга нэдэг баг мэдээний жолооч. Мэдээний төрөлцөн сувгийн нэвтрүүлэгч нь зөвхөн мэдээ уншихаас гадна сэтгүүлч хөтлөгчийн үргийг давхар гүйцэтгэж олон цагийн турш дасралтгүй шууд эфир дамжуулдаг. За, Eagle телевизэд 2007 онд ажилд орж исэн. Тэрнээс хойш сэтгүүлчээр ажиллаж хагаад 2012 оноос хойш яг анкер гэдэг албан тушаал дээр ажиллаж байна. Яг анкер ямар байх ёстой вэ гэдгийг Eagle өөрөө бэлдээд өгдөг. За ялангуяа Eagle телевизийн давуу тал нь нөгөө үзэгчдийн шууд утсаар үзэгчдтэй холбогдоод зарим үед загнуулна, зарим үед магтуулна, зарим үед бухимдлыг нь сонсно гэд иймэрхүү одоо маш олон цаг үед маш олон одоо уур амьсгал дунд яг тэр үед бол анкер ямар мэдрэмжээр яаж ажиллаж, яаж хандах хэвтэй юм бэ гэдгээл айгүй сайн бодож ажиллаа хийх юм. Монголын медиа корпорац өнөөдөр интерактив ньюс рүүмийн зарчмаар ажиллаж байна. Энэ нь Eagle News телевиз ардын эрх сонин үндэсний тойм сэтгүүл. Eagle цэгийн сайтын сэтгүүлч нар мэдээг хамтран сурвалжилж, мэдээлэл солилцож, сошиал багийнхын түүнийг нь тэр даруйд нь хором алдалгүй сошиал орчинд хүмүүст дамжуулж байна. Манай сошиал баг Twitter, Facebook орчинд одоо телевизийнхаа эфир онцгой одоо үйл явдалтай шууд дамжуулж хүргэдэг. Эфирийг одоо шууд дамжуулахаас гадна бид нөөстэй газар дээр нь очиод үйл явдлыг шууд газар дээрс нь сошиал баг мод суулжилж хүргэдэг. Тэрнээс гадна одоо сошиал орчинд хүмүүстэй ямар хэрэг мэдээлэл хэрэгтэй байна, юу одоо тулгымж тэр асуудлыг хөндөөд сошиал багаараа бие даасан контент гаргаж үйлдвэрлэдэг бол одоо бараг 2 жил хагас болж байна. Тэгэхээр энэ бол нэг талаасаа одоо юу гэдэг үзэгчдийг хүлээн авч биш хамтран бүтээгчдэг одоо утгаараа хамтарч ажиллаж эхэлж байгаа нэг шинэ үйл явц процесс гэж хэлж байна. Одоо телевизийн мэдээнд бол өмнө зөвхөн телевиз хорсдог байсан бол одоо сайт, сонин сэтгүүлдэрс бичиж байгаа хүмүүс нь оролцохоор илүү баг хамт олонны хувьд бол илүү юм арай хүчтэй гэх юм уу олон их сурвалжтай юм нэгдсэн юм цогц байдлаар ажиллаж байна л да. Тэгэхээр энэ бол одоо ингэж ажиллаж байгаа хувь сэтгүүлчдээс тэр одоо мэдээллийг хүлээж авч байгаа хүмүүстээс илүү юм арай илүү өргөн агуулгатай юм л мэдээ болж байгаа гэж ойлгоод байна. Хэвлэл мэдээллийн гол үүрэг болсон нийгмийг соён гэгэрүүлэх мэдээллийг шуурхаа хүргэх их улсын тэргүүн игнэнт Eagle News телевиз 22 жил инхүү ажиллаж байна. Энэ хугацаанд ардчлалын үнцнийг бэхжүүлж үзэгч уншигчдад үнэн бодтой тэнцвэртэй шуурхаа мэдээллийг хүргэсээр иржээ.